бол манай бид нар цаашдаа хөгжих эдийн засгийн чадах болоод энэ оюуны салбар гэж би ойлгож байгаа. Тэгээд тэр тусмаа бол бид нар энэ оюуны өмчийн салбар, энэ оюуныхаа өмчийн хүмүүсийн хийж бүтээсэн патент, шин санаа, шин бүтээлүүдийг бас хамгаалахад бас тодорхой дэвшил гарах ийм хууль болов уу гэсэн бас ийм хүлээлт байна. Тэгээд гигант цагаан өдрөр хийгддэг хамгийн аимшиггүйгээр, хамгийн ичгүүргүйгээр хийгддэг хулгай бол тэгээд энэ оюуны өмчийн тулгаагаад байна шүү дээ. Тэгээд танилцуулга дээр одоо нийт зөрчлийн, гарч байгаа зөрчлийн бараг үндсэндээ 65% нь энэ оюуны өмчийн хулгайтай холбоотой зөрчил байна гэдэг бол энэ том нөхцөл байдал. Тэгээд эндээс одоо бид нар бас энэ хүмүүсийнхээ оюуны өмчийг хамгаалах чиглэл бол шин дэвшил гарах хэрэгтэй гэдэг дээр одоо зайлшгүй энэ хууль бас тодорхой үр дүнгээ өгөх хэрэгтэй гэж би ойлгож байгаа. Өнөөдөр бол одоо сүлжээндээ нэгч зочд буудлагуу BNB гэдэг компани бол хамгийн том зочд буудлын захиалгын компани болчтой. Нэгч таксигүү, хувьтай таксигүү Uber гэдэг компани одоо хамгийн том таксийн сүлжээний компани болчтой. Гэх мэтлэнгээр цаашдаа энэ оюуны патент, оюуны салбарт хийгдэж байгаа хөрөнгө оруулалтууд энэ асуудлуудыг бол хамгаалах чиглэл рүү, эргэцүүлэн чиглэл рүү одоо бид нар бол үнэхээр зайлшгүйгээр одоо анхаарлаа, төр анхаарлаа хандуулах одоо цаг нь үнэхээр одоо болцсон байна гэж би хараад байна. Тийм учраас бол ер нь бол ингээд цаашдаа энэ оюуны өмчийн бүртгэлийн асуудлууд, оюуны өмчийн нэгтгэмжлэгдсэн төлөөлөгчдийн нэг одоо олноор нь ажилуулах, бэлтгэх энэ чиглэл рүү бас би тодорхой өөрчлөлтүүдийг хийх юм зайлшгүй бас юм шаардлагууд байна гэж харж байгаа. За тэгээ мэдээж энэ хуулиар бол цаашдаа энэ оюуны өмч шинээр одоо патент бүтээж байгаа энэ хүмүүс бол бас банкнаас зээл авахд оюуныхаа өмчийн патентүүдийг барьцуулах, яг зах зээлийн үнэлгээгээр үндүүлэх бас энэ боломжууд нь бас гарч ирэх юм байна. Тэгэхээр энэ хамгийн гол нь сайхан хууль хийх нэг бол хамгийн гол нь хуулийн хэрэгжилт гэдэг бол хамгийн чухал асуудал байдаг учраас бол энэ хуулийн хэрэгжилтийг хангах чиглэлөөр одоо бид нараас олон зүйлийг бас анхаарч ажиллах ёстой. Үнэхээр одоо Монгол улс бол үнэхээр оюуны өмчийн хулгайг өөрөөсөн энэ ус болчиход байгаа шүү. Бид нар бол энэ оюуны өмчийн хамгааллынхаа асуудлаар бол нэгэн сүйл одоо маш гэж явж байгаа ийм ус орон байгаамаа. Тэгэхээр энэ хуулийн хэрэгжилт тал дээр бол бид нар зайлшгүй анхаарал хандуулах ёстой гэж хэлхий өсөж байна. За ингээд энэ хуулийг бас дэмжиж байна. За одоо хүмүүс бажин нэмийн баяр сайхан.